Сайн уу залуус, өнөөдөр 26 оны 3 дугаар сарын 13 над дээр таблетнаас хямдхан iPad Pro орж ирлээ. Гэвэл зарим хүмүүс бас итгэхгүй байх. А гэхдээ учиртай, энэ юу гэхээр энгийн хэрэглээний update орсон iPad. 3 дугаар үеийн 11 инчтэй Pro байгаа. Үүн дээр M1 гэсэн AX360M гэх шинэ холбогчийг бүрэн ашиглах боломжтой. За, тэгээ бусад дагалдах хэрэгслүүдээ бол та хүссэнээр сонгож болно. Миний санал болгож байгаагаар HyperX AirBuds 2, чихэвчээр нь mouse нь Dragonfly F1, mousepad нь Cherry-гийн тогтоогч нь Z27, keyboard-ны хувьд Gaming K17 гэх комбог setup-ыг та бүхэнд санал болгож байна. Ганц үүнээр тогтохгүй, хэрэв та өвсгөл юм бол Android setup үүсгэж болж байна. Илүү хүчирхэг M4, M5, M2 гэх iPad-уудаа сонгож болж байна. Хөргүүрээ хүртэл ширээний хоронцлогдохоос эхлээд эдгээр сонголтуудаа сонгоод энгийн тогтоогч ашигласан ч болно. Чихэвчнүүд ингээд их олон төрлөөрөө манай дээр байгаа шүү. Keyboard mouse нь болохоор энэгээр байна. Тэгэхээр яг хэд болох вэ гэж надаас их асуудаг. Энэ keyboard-ыг хэдэн төгрөгнийхийг сонгохоос хамаараад бүх барааны үнэ өөрчлөгдөж байгаа. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай page chat-аар ороод ирээрэй.